Пракцийн Батлан байна. Бас айгуу сайн архи уудаг. За, юу байцгаан сонирхол нэг тарханд үсэ та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг эцэг миний зүгээс хүргэж байна. Өнөөдөр Дубай руу нисэхээр бол одоо явж байна. Дубайд орон орны Азийг төлөөлсөн affiliate-үүдийн бол том одоо уулзалт, сургалт бол болох гэж байгаа. За, тэгээд энэнд бол би XM broker-ын бол урилгаар бол явж байна. Ноднин жилийн хувьд гэхээр яг 4 сард бол Кипр рүү одоо төв офис руу бас зочилж байсан. Намайг одоо гаргаж өгөхөөр одоо манай Баз Төрөө байна. Манай энэ Баз Төрөө бид хоёрын хувьд гэхээр Forex-ыг анх хамт сурч байсан тий. Тэгээд манай хүн маань хамт шаваа тавилцаа. Харин тий, хамт шаваа тавилцаа. Тэгээд голоос нь больсон байдаг юм аа. Бас ажил төрөл болоогүй учраас тий. За, тэгээ ямар ч байсан Төрөөдөө бас баярлалаа гэж хэлье. Шинэ блог маань ингээд эхэлж байна. Тэгэхээр та бүхэн бас хамт байгаарай. За, залуусаа, манай өнөөдрийн одоо Дубай явах манай нийт бүрэлдэхүүн маань бүгд ирлээ. Тэгээд ямар ямар хүн явж байгаа вэ гэдгийг бас хэдүүлээ бас сонирхъя тий. За, Оюун дээр гэдэг байгаа. XM broker account хариуцсан хүн байгаа. Соро байгаа. Соро Солонгоо манай Монголыг хариуцсан менежер Зулаа trader гээд Сэнгэ trader байна. Манай пракцийн Батлан байна. Бас айгуу сайн архи уудаг. Айгуу сайн даа. Энэхүү мөн одоо гоё уулзалт арга хэмжээг одоо зохион байгуулж байгаа XM broker болон Солонгоод бас маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн бидний явж байгаа төлбөрийг бол XM broker бол дааж байгаа тий. Тэрнээс бол би бол нөгөө нэг өчигдөр хийсэн ашгаараа яваагүй шүү тий. За, тэгээд Батлуугийн хувьд юмаа сайн бэлдсэн үү? Бэлдсэн. Одоо Дубай руу бас анх удаага явж байна. Явахдаа бас зүгээр аяллаар биш, ажиллаар явж байгаа учраас хариуцлагатай байхыг хичээгээ. Ер нь юмнуудаа бэлдээл тэгэл очиод юу ярих вэ, яах вэ гэдгээ бодоол байж байна. За, манай Сорогийн хувьд гэхээр бид нар чинь өмнө яг ноднин 4 сард бид нар чинь Кипр явж байсан билээ шүү дээ. Очроо бид хоёр чинь Кипр явж байсан юм байлээ. Тэгэхээр энэ удаа ч гэсэн бас 4 сардаа бас айгуу гоё арга хэмжээнд бол оролцох чинь. За, тэгээд ямархуу байна даа? Бэлтгэл ажил хэр байна? Бэлтгэл үү? За, бэлтгэл бол угаасаа дандаа 101 байдаг шүү дээ. 101% байдаг. Тэгээд яг өнөөдөр яг Монголоос бас та хэдтэй хамт явж байгаа нь бас илүү гоё л байна л да. Яг хэдүүлээ бас партнер гэхээс илүү бас бие биенийгээ таньж мэдэх те. Яг ингээд гоё bonding болох гоё аялал болов гэж би харж байна. Тэгээ хэдүүлээ яг Дубайд очихоороо энэ олон улсын конференц сууж суралцахаас гадна манай Дубайд байдаг бас яг XM-ийн офисуудаар зочлоно. Ер нь бол нэлээд их хөтөлбөр байгаа. Тэгээ free time бараг гарахгүй байх шүү. Тэгээ ер нь бол excited байна уу. Тий. За, тий, та бүхэн сонссон байх. За, манай Оюун дээрийн хувьд гэхээр ер нь иймэрхүү арга хэмжээнд өмнө явж ирсэн үү? Ер нь ялангуяа affiliate-үүдтэй хамт ингэж явж ирсэн үү? За, сайн байна уу. <laughs> За, анх удаа бас миний хувьд бол бас нөгөө анх удаага affiliate-үүдтэйгээ хамт те бас яг нөгөө affiliate-үүдэд зориулсан арга хэмжээ бас бие биенээсээ суралцах боломж бас энэнийг бас нөгөө Монгол affiliate-үүдтэй хамт ингээ явж байгаад бас үнэхээр баяртай байна. XM маань ч гэсэн ингээд ажилтны хувьд ч гэсэн бас affiliate-үүд ч гэсэн ийм боломж олгож байгаад бас нөгөө энд нар маань зөвхөн ингээд Монголдоо бид нар нөгөө арилжаа хийгээд байхгүй те олон улсаас туршлага ингээд бие биентэйгээ солилцоод бас илүү ингээд урам нэмэгдээд бас илүү ингээд олон улсад гарах магадгүй бас нэг шат ахиж байгаа гэж би бол харж байна. За, тэгээд бас бид нар сайн туршлага солилцоод бас сайн суралцаад ирэх болно гэж. За, дараагийн хүн маань за манай Зулаа trader байгаа. За, бидний хувьд гэх юм бол түрүүн хэлсэнчлэн анх удаага одоо бас иймэрхүү арга хэмжээнд XM арга хэмжээнд явж байна. За, сэтгэгдэл хэр байна? За, сэтгэгдэл өндөр байна. <laughs> Тэгээд тэгээ чи маш хүндэлдэг ингээд trader үүд байгаа. Эцэг trader Батлуу байна. Сэнгэ trader тэгээд үнэхээр бас туршлага солилцоод хамтдаа ингээд явж байгаадаа таатай байна. Тэгээд XM-ийнхаа бас хамт олондоо маш их баярлалаа. За. За, дараагийн хүн маань манай Сэнгэ трейдер маань байгаа тий. За, Сэнгээгийн хувьд гэх юм бол сэтгэл санаа ерөнхийдөө хэр байна? Иймэрхүү аялалд ер нь өмнө яг явж ирсэн үү? Яг иймэрхүү аялалд бол явж байгаагүй. Тэгээд очоод ямар ч сан гоё гоё хөтөлбөрүүдтэй, тэгээд олон улсын трейдерүүдтэйгээ бас тий бүгдээр хамтдаа туршлагаа солилцох гэж байгаадаа маш их баяртай байгаа. За тэгвэл өнөөдрийн хувьд гэхээр ямар ч байсан бид нар өнөөдөр одоо 11:40-өөс хөдлөөд, за тэгээд ер нь бол яг Дубайн цагаар болохоор орой 10 23 цагт буухаар байгаа. Тэгээд ямар ч байсан та бүхэндээ өнөөдөр бас айгүй гоё влог эхлүүлж байгаадаа баяртай байна. Тэгээд дараа дараагийн бас тий үйл явдлуудаар уулзцгаая..